2013 оны хувьд өмнөх жилүүдээс онцлогтой жил байсан бөгөөд 79 мянган орчим иргэнээр бүл нэмсэн. Энэ бол сүүлийн 100-аад жил гарч байгаагүй үзүүлэлт гэдгийг статистикчид хэлж байна. Өнөөдрийн байдлаар Монгол улсын нийт хүн ам 2,929 мянгад хүрээд байгаа юм а. За энэ нь эдийн засгийн таатай нөхцөлтэй холбоотой гэдгийг эдийн засгийн хөгжлийн сайд онцлоо. Тэрээр өнөөдөр үндэсний статистикийн хоронд ажиллаж Монгол улсын хүн амын өсөлт эдийн засгийн нөхцөл байдлын судалгаатай танилцсан юм а. Инфляцийн жилийн дундаж түвшин 10.5%-тай байгааг статистикчид хэлж байгаа. За үүнд нөлөөсөн гол хүчин зүйл нь гутал хувцсны импорт нэмэгдсэнтэй холбоотой гэж үзэж байгаа юм а. Өөрөөр хэлбэл дотоодын үйлдвэрлэлийг нэмэгдүүлээд импортыг багасгах чадвал инфляцийг нэг оронтой тоонд барих боломж байгааг хэлж байна. 2012 онд 14% инфляцтай байхад хувцас гутлын үнийн өсөлт зөвхөн 10 орчим хувиар л нөлөө үзүүлж байсан байна. Гэтэл энэ оны хувьд жилийн эцэст 12.5% инфляцид бараг 4.1% нь импортын бараа бүтээгдэхүүний үнийн өсөлтөөс хамаарсан ийм байна. Тэгэхээр 10% нөлөө 24% нөлөө хоёр бол яг импортын бараа бүтээгдэхүүний үн энэ нь цаана төгрөгийн гадаад валютуудтай харьцаж байгаа ханшны сулралаас болж ингэж нөлөөлж эдийн засгт ингэж нөлөөлж орж иж байгаа гэдгийг хэлмээр байна. За мөн Монгол улсын мал сүрэг энэ жил 45 саяд хүрч өмнөх оны мөнөөс 10.2% өссөн үзүүлэлттэй байгаа. За энэ бол эдийн засгт эргэн нөлөө үзүүлдэг өсөлт бөгөөд малын гаралтай бүтээгдэхүүний үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх шаардлага байна. За өнгөрсөн онд гарсан өөр нэг эрг үзүүлэлт бол бүртгэлтэй ажилтны иргэдийн тоо өссөн явдал маа. За энэ нь ажилтнуудын тоо нэмэгдэж байгаа ойлголт биш бөгөөд ажил идэвхтэй хайж байгаа иргэд нэмэгдэж ажилтны иргэд буурах хандлага байгаагийн илрэл юм а. За ажил идэвхтэй хайх болсноо хөдөлмөрийн яамнаас хэрэгжүүлж байгаа үндэсний мэргэжилтэй ажилтан бэлдэх хөтөлбөртэй холбоотой юм байна. За энэ хөтөлбөрийн хүрээнд энэ жил 7,000 хүнийг үндэсний мэргэжилтэй ажилтан болгох нь. Мэдээлэл хүргэвч Ариун Тянаар бэлтгэлээ.